Энд хасах 512-ийн куб язгуурыг ол гэсэн байна. Үүнийг өөрөөр төсөөлбөл надад ямар нэгэн тоо байгаа тэр нь хасах 512-ийн куб язгуртай тэнцүү байна гэсүг. Өөрөөр хэлэх юм бол би тэр тоо куб зэрэг твшүүлбэл тасах 512 гарах хэвээр. Энэ ямар тооны куб зэрэг байх вэ? Эсвэл бид ямар тоо куб зэрэг твшүүлбэл хасах 512 гарах бiläэ гэж шууд тавтлахын оронд Амвчтай арга бол уг тоог анхны таа уржуур задлах явдал юм. Анхны таван задрагаг хийхээ өмнө эдгээр үржигдэхүүнүүдээс аль нь 3 дахин гарч ирхийг мөн сөрөг хэсэг туха баг зэрэг гэрхцүүлیں۔ Хасах 512 гэдгийг чинь илэрхийлэлэ дахин өөрөө бичвэл куб язгуурын доор хасах нэгийг үржүүлэх нь 512 гэсэн үг үстдэ. Тэгэд энэ нь куб язгуурын доор хасах нэгийг үржих нь куб я төрэн дар 512 гэснтэй ижил байна. Энэ бол шууд олж болохоор байна. Ямар тоог өөрийг нь өөрөөр нь 3 удаа үржүүлэхээр хасахныг гарах вуу? Мэдээж хасахник тийм үү. Энэнд тэр хасахник гарна. Хасах нэгийг 3 зэрэг твшүүлвэл хасах нэгийг үржих нь хасах нэг үржих нь хасах нэг гэтэн зөө хасахник гарна. Хасах нэгийн куб яг уурн хасахник байх нь. Ингээд энэ маан хасах негийг үржүүлэх нь 2-ийн згаураар 512-та тэнцүү боллоо. Одоо бүгдөө анхны таван задрагаг хий. 512 нь 2-ыг хасах 256-аар үржүүлсэндэ тэнцүү. 512 нь 2-ыг 256-аар үржүүлсэндэ тэнцүү. 256 нь 2-ыг 128-аар үржүүлсэндэ тэнцүү. 128 нь 2-ыг 64-өөр үржүүлсэндэ тэнцүү. Энд аль хэдиний 3 ширхэг 2 гарад ирлээ. 64 нь 2-ыг 32-оор үржүүлсэнтэй тэнцүү. 32 нь 2-ыг 16-аар үржүүлсэнтэй тэнцүү. Энд маш олон 2 гарч ирж байна. 16 нь 2-ыг 8-аар үржүүлсэнтэй тэнцүү. 8 нь 2-ыг 4-өөр үржүүлсэнтэй тэнцүү. 4 нь 2-ыг 2-оор үржүүлсэнтэй тэнцүү. Ингээд энд маш олон 2 гараад ирлээ. 2-ыг хэдийн удаа үржүүлэх вэ? 1 2 3 4 5 6 7 8 9 удаа үржгүүлээд 512 гарч байна. Эсвэл 2-ын 9 зэрэг нь 512 гэцүүг. Энийг куб язгуурыг олох сэжүүрийг өгч байгаа бах. Гэхдээ үүнийг хідүүлээ өөрөөр төсөөлье. Бид энд 3 ширхгийг 2-ыг олж холсон юм л тоо. Гэхдээ 1 ширхгийг 2 бүхий 3 бүлэг болгож чадах уу? Эсвэл бид бас энэ аргаар хайцгаая хоёр ширхэгийг хоёроос тогтсон гурван бүлэг олж чадна. Энэ нь 2-ыг үржиг нь 2, 2-ыг үржиг нь 2 тэнцүү 4, 4-ийг 3 дахин үржүүлсэнтэй тэнцүү бөгөөд энэ нь 512-ыг хуваахаар гараад байдаг. Тэгэхээр үүний 3 ширхэгийг хоёроос бүрдсэн гурван бүлэг болгож чадхаар харагдж байгааз. За хараадаа. Эхний бүлэг энд байна, дараагийнх нь энд байна, гурдах бүлэг нь энд байна ингээд бүлэх тос бүр нь 2-ыг үржгэн 2 үржгэн 2 гэд 8. Энэ бол 8. Мөн энд мөн адил 2-ыг үржгэн 2 үржгэн 2 гэхийн 8. Энэ 8. Энэс бид 512-ыг 8-ыг үржгэн 8 үржгэн 8-тай тэнцүү гэж бичэж болно. Тэгээд энэ илэрхийллийг энд дахин бичвэл cube язгуурын доор 8-ыг үржгэн 8 үржгэн 8 Ингиэр энэ маань хасах негийг үржүүлэх нь эсвэл энд зөвхөн хасах тэмдэг бичсэн ч болно. Хасах негийг үржих нь куб язгуурын доор 8 үржих 8 үржих 8 гэсэнтэй адил. Ямар тоог өөрийг нь өөрөөр нь 3 удаа үржүүлвэл хасах 512 гарах боيو? 3 зэрг нь 512 байх вэ гэсэн асуултанд хариулах гэж байгаа штэ бид. Энэ бол 8 үржих 8 үржих 8 гэсүг. 8 гарах нь илэрхий бай. Ингээд хариу нь ин дисгийг хэлбэрчлээ 8 болж байна. Манай хариу бол хасах 512-ийн куб язгуурын хасах 8 гэж гарна. Бодоо дуусчлаа. Хасах 8-ыг өөрийг нь өөрөөр нь 3 удаа үржүүлээд үүнийг шалгаж болно. Хэдүүлэг шалгая. Хасах 8-ыг үржих нь хасах 8 үржих нь хасах 8. Хасах 8-ыг хасах 8-аар үржүүлэн гэхээр 64 гарна. Үүнийг дахиад хасах 8-аар үржүүлвэл хасах 512 гарч байна.